Саяны хоёр асуултанд хоёуланд нь хариулт авсангүй дэ. Жавхлан сайдаас энэ хууль яг гарахгүй болохоор ямар заалтыг болохгүй болчиход байгаа. Саяны энэ байгаа заалтууд чи одоо бүгдээрээ л одоо байгаа хуулийн хүрээнд засагт болоод эрх нь өвдөцсөн дандаа заалтууд л байгаа даа л дээ. Яг энэ заалт байхгүй болохоор их хурлаар шийдэхгүй болохоор болохгүй болчиход байна гэдэг заалт харагдахгүй байхгүй. Хоёрдугаар нь тэр Монгол банкнаас одоо ерөөсөө энэ ярьж байгаа зүйл чинь үн тодорхойлох хөтөлбөр л байна шүү дээ. Тэгэхээр та нар тэг олон улсын аудит болоод өөрсдийн дүнгэлтээр энийг буруу бодлого байжээ гэж байгаа бол одоо яагаад энийг дэмжиж байгаа юм бол?